нарын ургах таан баруун уудын ройд гал шиг улаан туяаган тусгсаар мандатаг билээ. Иймхүү эрднийн зүйлээр болж өд байдаг эрүүд цагаан хулган нэгэн жил болсон гинэ. Эрднийн зүйлээр болж өд байдаг эрүүд цагаан хулган би нэгэн жилээ. Сайн байцгаана уу эрхэм үндэт үзэгчдээ, элэг нэгт монголчуудаа 17-р жарны шорон гахаа жилээ үдэж тотал төгс химээх төмөр хулган жилтэй золгохож байгаа энэ мөчид бид ер нь монголчуудын амьдралд хулган жил ямар 60-60-д тохиосон хулган жил ямар үр өгөөжтэй байв, яагаад монголчууд ховтой хүн хулган жилийг үздэг химээн бэлэгдэх тухай бид судлаачид болон сурхаачдтай ярилцаж эртний ном судрын хуудас эргүүлж үзэгч тав хүнтэйгээ хуваалцахаар энэхүү нэвтрүүлгээ бэлтгэж байна. Монгол одон зурхай нь олон зуун жилийн тэртегээс үүсэн хөгжиж ирсний баталгаа бол Монголын ард түмний орчлон ертөнцийг танин мэдэх, таньж мэдсэн суурь ойлголтод төшгөлөн ажихуйгаан төлөвлөж, цаг тооны бичиг гаргаж амьдрал ахуйдаа мөрдөж ирсэн явдал юм. Үүнээс гадна монголчуудын зохиосон зурхай нь ахуйтайгаа маш ойрхон сав ертөнцийг үндсэн 5 махуд бий болгож байна хэмээн үзэж, тэрхүү онолдоо суурилж байснараа үнэнд хамгийн ойр шинэ жил ухаан өндөр хөгжсөн орчин үеийн дуран аваагаар харж тооцоолж болох гариг гэсэн байрлал түүний хөдөлгөөний хүртэл үнэн зөв тодорхойлж чаддгаараа математикийн нарийн тооцоол бүхий авгаа зурхай ухааныг бий болгон хөгжүүлж чадсан ард түмэн юм. Үүний эртний нэг баталгаа бол Италийн алдарт жуулчин Марко Поло Плани Карпини нар тэмдэглэлдээ шинийн сар шинжидгүй хөхөвгөн жаргах нарыг ажидгүй бор эмгэд Монгол дүү байв. Учир нь тэдний нүүх суух мал ахуйгаа хэрхэн эрхлэх нь бүгд байгалийн эрхшээлт бол бараг Монгол хүн бүр одон гарыг судлаач зурхайч бидний ярдгаар астрономч юм хэмээн бичсэн байдаг. Мөн өнгөрсөн зууны сүүлчээр Монголд аялсан Оросын нэрд газар зүйч Пржевальский Монгол орн гэдэг манайхнаас илүүтэй нь одон оронч ард түмэн шүү. Тэд орчлон ертөнцийн гариг эрхсийн байрлал хөдөлгөөнийг зурж тодорхойлоод тэрхүү теорема уулаараа баталгаажуулан тэмдэглээд олон лам нар түүнийн цаг ямагт тогтоож судар ном эргүүлэн манад суудаг ард түмэн гэсэн нь одоогийн жанжин чойруулыг дүйнхрийн хийдийг нэрлсэн хэрэг үзээ. Ном туран улсын нэг нь манай Монгол улс юм да. Дахиад ном туран улсад дэлгэрсэн зурхаа ухаан байна. Энэ бол бэлгийн тоолын гол удаасан зурхаа байна л да. Дахиад энэ зурхаадаа та сая асуулаа тэр 5 махуудыг 12 амьтантайгаа хэрэлдүүлээд тоолохоор 60 болдог. Ийм байна. Тэгэхээр энэ монголчуудын зурхаа ухаан их дээр үеийн уламжлалтаа ялангуяа эзэн хааны үеэс уламжлалтаа гэдгийг нотлох баримтууд байна л да. Зүгээр миний үгийг сонсохоор мэрэгдийн сургаалыг мэдгэсэн нэг сайхан үг байдаг. Дахиад манай Монголын өндөр богдын багш нь ойрдын зая вандын шав дундуцоны үед түүхэнд их улмаараа үлдээсэн 5-р далай лам нэг ном төрвөс юм л да. Тэр нь хар цагаан зурхаан асуултын хариу гэж нэртэй. Тэр номын дотроо ирээсээ энэ амтнаар нэрдэг тоолол ялангуяа сар өдрийг амтнаар нэрлэх нь Монголтой холбоотой юм а гэж. Яагаад тийм учиртай юм бэ гэхээр 1207-д эзэн Чингис хаан Тангутыг дайлаар мордожжих үедээ их дайн даашинд амжилт олж олон баатар ирсэн урмын шүүлж жилийн эхийг их ёсол төгөлдөр тэмдэглэсэн гэж. Энэ нь тэр туулаа жил байж. Тэгээд туулаа жилийн тоолох тоолохдоо хуушин энэ мишдийн тооллоос шилжиж энэ зурхаа ёсны тооллоор жилийн эхийг тэмдэглэжээ.
жилийн хий тэмдэглэх үед бол их зэрэг дайн дачинд ялалт байгуулсан нэгдүгээрт, хоёр дугаарт зэргийн эрдэм сургуульд явхад, ав уморгонд явхад барс агансан. Тэгээд бар энийг их билэгдээд барсар гэж нэрлэсэн. Тэгэхээр Монголын долоон хаврын ихэнх сар барсар гэж хэлдэг. Тэгээд туулаа луу могоо гэд сар гарсан. Тэгээд хуучин цаг тоолын бичгүүдээр цаг тоолын бичиг гурван янз байна шүү дээ. Эрин төвдээр гардаг цаг тоолын бичиг лит гэж хэлдэг. Аа харин энэ Кяттын алтан зурхаа гэж хэлдэг. Хуанли гэдэг цаг тоолын бичгийг гаргадаг. Ийм учиртай байна. Тэгэхээр энэ Хуанли дээрч байсан гэсэн, лит дээрч байсан гэсэн түүхэн он цагийг тэмдэглэхдээ Монголын сар гэж, Монголын тэддгүй сар, Монголын эддгүй сар гэж тэмдэглэдэг. Монгол зурхаан ухаан гэдэг нь монголчуудын нүүдэлчин ахуй амьдралтай нэг толботой. Дээр нь одоо Монголын хөг тэнгэр эс улбалаад одоо энэ бүх од гариг бол маш их тод харагддаг. Тэгээд тэр сарны хөдөлгөө, нар сарны хосолсон одоо тоолтын хүртэл монголчууд одоо маш нарийн гаргаж чадчих байсан ийм түүхэн уламжлал түүх бичиг өрөмтөнд өнөө хүртэл одоо тэмдэглэж үлдсэн байх юм аа. За ер нь бол монголчууд одоо дундын 5 мах бодийн тухай ойлголт бас байдаг аа. Тэгээд анх 5 мах бодийг бол одоо сав ертөнц гэж монголчууд ярддаг. Монголчууд маань дэлхийг юу гэж ойлгоод тэгэхээр сав ертөнц шим ийм нэг л одоо ийм савнд байгаа мэт ингэж сайхан төсөөлж их ирээд тэр энэ сав ертөнц юм байна. Одоо 5 мах бодоос анх бүрдэгтэй 5 мах бодоос бүрдсэн. Шороо, уусгаал хийгээд. Гэдэг энэ окторгүй гэж ингээ 5 мах ба үндсэн 5 мах байдгүй шүү тийм ээ. Энэ 5 мах байдгаа юм 5 зүйлээр одоо ертөнц сав ертөнц бүрдэжээ гэж үздэг учраас энэ бол онл дээрээ үндэслээд монголчууд маань зурхай ухааныг энэ 5 мах бодтой нэгт уялдуулж ирсэн байна. Жишээ нь одоо суудл гэдгээр байх. Суудл гэхэд 5 мах одоо бас уруулсан байдаг тийм ээ. Одоо гал суудл, галын эсрэг, ус тийм ээ. Гэт ингээд гих мэтлэн энэ мах бодийг бол уруулдаг. Жил дээрээ бас мах бодтой уруулна. Өнгөөр ялгана. Жишээ нь байтга одоо бас өнгөөр ялгана, галыг улаанаар тийм ээ. Шороог шараар гэдэг дүрслээд одоо бас ингэж одоо зурхай ухааныг өөрөөр хэлвэл энэ 5 мах бодийн ухааныг зурхай ухаанд уялдуулж яагаад тэгэхээр байгаль дэлхий маань ерөөсөө цогц бид нар маань нэг юм цогц юм байна. Ер нь цаг хугацаа гэдэг бол дандаа өөрөө дахин давтагдж байгаа мөн чанартай байдаг. Тийм учраас грекийн алдарт философч Демокритэ хэлсэн үг байдаг штэ. Хизээ нэгэн цагт хаа нэгэн газар Ахил Баатар дахин төр Торо хотыг эзлэнэ гэдэг. Яг энэ юг хэлж байгааг бол ерөөс ертөнцийн дахин давтагдах мөн чанарыг хэлж байна. А тэгхийн бол энэ дахин давталт гэдэг бол дорны одоо орон зурхад байдаг 12 жилдэр бол маш их сонин давталтаагаар явагддаг. Тухайлх юм бол морин жилд бол одоо онцгой садан үйл явдлуудын суур тавигддаг. А хонин жилд бол одоо монголчууд ямар нэгэн гэрээ хэлцээр хийдэг энэ дээр алдагч бай оногч бай. Тушаалх юм бол 1691 оны одоо хонин жилд долноор дээр одоо монголчууд манж дагаар орох гэрээ байгуулж ирсэн жишээ нь. 1271 оны хонин жилд бол монгол улсын нэрийг яа ус болгож ирсэн бол 1991 оны хонин жил бүгд найрамд монгол ард улсыг монгол улс болгочих чана. А дараагийн мэчин жилд нь бол одоо Монгол малчин ардын хүчийг шалгасан зууд их болдог. А дахиад жилд бол одоо хаад ноёд суурны ажилтдаг бол гахаа жилд одоо агуу их хутаг товилгаадууд төрдөг байсан. Шилмэн заяандд өндөр гэгэн занаа зэр төрөгч нэ. Монгол зурхайн 60-ны туулал 1027 оны улаагчин туулаа жилээр эхэлдэгч 1.60-д 12 жил тус бүр 5 удаа тохиож 1.60 дуусдаг. Ирж буй жилийн өнг мөнөөх 5 мах бодийн онлоор гарч байгаа жилийн үр янз бүр байдагч монголчууд туулаа жилд
тэр тусмаа гал туулай жилд илүү дуртай байдаг нь учиртай. Гэсэн хэдий ч ялангуяа төв халахчуудын дунд хувьтай хүн хулган жилийг үзэн хэмээсэн бэлэгдэл ихэд газар авч дэлгэрсэн нь үнэн чухамдаа ийм учиртай юм. Хэдийгээр хулгана гэж амтан жилийнхээ өнгөөр эд мөнгө хураах аливааг хөрөмтлүүлэхний гуртайч 8-р богдын айлдсанаар оюуны мэлми төөрч бүдлэх магадлалтай гэжээ. Тэр манжаас угшалтай юм тэр хулган жилийг хөвтэй хүн үзнэ гэж хэлдэг. Ийм юм байна. Тэгэхээр манай 8-р богчиных ачтай лам шүүдэ. Тэр яагаад ачтай гэж хэлдэг вэхээр олон монгол шуудыг, баруун монгол шуу, зүүн гарынхны хойд бариадыг, урд өөрөн монгол шуудыг, за тэгэл газар газрын монгол шуудыг нийлүүлж нэгдсэн төр улсаа байгуулсан, харийн иргэшээлээс мултарсан ийм хаан. Тэгэхээр 8-р богдыг энэ тулгуур төр байгуулж яах үед бол богдын мэлми жаахан, махан мэлми жаахан бүгтэрсэн гэдэг юм. А богдын махан мэлми бүгдрэхээс гадна ирээсэ энэ монголчуудын энэ номтоо улсуудын энэ хаадны ойдуудын зарим нь болоод одоо бас хуушна анхаарсан тусгаар улс урхай эсэргүүцсэн иймэрхүү үзэл бодол болжээ. Тэгэхээр үнүүнийг одоо мэлмигийн гэгэн болохын тухатаад нэг ном гаргасан байгаа юм. Тэр ном нь айтыстадтай үсхийг зурух ёс хэлбэр тэргүүтэн тус эрдмийг үзүүлсэн гэдэм төв судар байгаа. Энэ 8-р өөрөө энэ үнийг зохиогоод дэлгэрүүлжээ. Энэ дотор нэг сонирхол татхаар тэр хувтай хүн хулган жил гэдгийг битүүхэнд эсэргүүцсэн маягта зүйл байна. Би тэрнийг бол орчуулад өгье гэж болж байна. Айлын ялгамжтад модон ир хулган ургах цагт гээд модон ир хулган жил гэдэг чинь хуанлийн их шүүтэй. Өөрөөр хэлбэл 1924 онд ургах цагт альмаа муу айлчил буруу үйлсэл буруу хөтлөгч буруу үзэлт. Аимшигт муу явдал арих киламны муур боловсрон. Итгэ тодл хуурмаг үг хүмүүн манд боловсрох ва элдүү нүдний өвчин кижиг маш дэлгэрэх үү. Өвчин гэжиг халдуурт өвчин мөндөр турхан. Өнгөл зөгш дайсан дээрм хулгаа цэргийн камерад гарах цагт өршөөлт энэ үсхийг өнг гişүүл дөгөө тохируулан бичиж амьдлын сэлтийг өргөн тахин харам сүсгэлэх болбоос ажилсан бурхтын айдастад тус эрдэм сэтгэшгүй гэд. Тэр нь 8-р өгд мэлмийн бүгдрэхтэй газарыг мэлмиг бодгоогч жанраас бурханыг бүтээсэн. Нэг дүгээрт. 2-р 32 үлэгтэй ёо чатам гэдэг сутрыг бүтээгээд өгдгөөстэй хөвж яхан дутаад нэг бот гаргасан гэж хэлдэв. Зис сурын чатам. А 3-р нь одоо энэ номоо зохиогоод тэгээ талим үсэг гэдэг зохиосон. Талим үсэг ер нь хуучин айд болгон байд юм л да. Тэгэхээр ийм агуулгатай байна. Тэгэхээр би юус яг уу жил болгоны эсэг үсэж байгаа юм биш. Ер нь түүхэнд байгаа юм яг бол үннээр нь сайхан мэдээд агаараа тэгвэл бид нар шин бас хариг үнний эргэжэлээс мултарсан ч гэсэн тэр муу юм чинь бас нэг хаягдахгүй байгаад байна шүү дээ. Зурхан ухааны маш томоохон бүтээлттэй төлөөлөгчүүд бол олон байгаа. Тэрний хамгийн том төлөөлөгч юм бол одоо бидний одоо мөрдөж байгаа Гэдэн Сарзи буюу төгс буйнд шин зурхай ёс гэж байна. Бүр энэ шин зурхан ёсыг зохиосон Иш Балжир гэдэг одоо Сүмхан Мишвэлжир гэдэг алдартай зурхаач одоо ийм соён гэгээрүүлэгч эрдэмтэн хүн бас байна. За тэрнээс гадна одоо манай Ламын гэгээ Ханчин Чөөжил Усан Данзан Жансангийн Үрийн Зурхай Брайзи гэж одоо алдартай сайхан бүтээлүүд бас одоо бидний гарт өвлөгдөд ирсэн байна. За мөн одоо тэрнээс хойш одоо их хүрээний олон сайхан зурхаачдын одоо цаг тооны бичгүүд, алдартай зурхайн одоо хуур ном судрууд за одоо ара араса ингээд сая бас таа дуржлаа. Сая вендэд усан мэлдэг аван их сайхан олон сайхан бот сүмбэн бүтээлүүд бид нарт одоо ингээд одоо яг одоо бид нарт
уламжлалж ирсэн ийм сайхан уламжлалууд өвгөдэй мэрэгдэй ирсэн юм байна. За дээр нь одоо бас хамгийн чухал бас энэ байр тамцаг дөрж гэж алдартай одоо тийм зурхаач бас их олон сүмбэн номтой ийм эрдэмтэн лам балар сав шим эрдэмцийн тогтох ёс эвдрэх гих мэтлэн одоо энэ орчлон эрдэмц одон зурхай одоо бас их тодорхой бичиж үлдээсэн ийм сайхан гавьяатай эрдэмтэн бас бай. Дээд үрд бол олон сайхан одоо зурхаач алдартай хүмүүс Монгол лам нар бүр тухайн үедээ төвд хил дээр зохиол бүтээл зурхайн одоо ботномнуудаа хэвлүүлж ингэж одоо судлан шинжилж байсан юм байна. Жишээ нь одоо энэ зурхайн хамгийн гол шүн гэж хэлдэг онол зурхайн одооны бидрийн төр засгийн одоо шийдвэр гарсан одооны монголчуудын бидрийн одоо даган мөрдөж байгаа зурхайн одоо гол судар байна. Энэ нь одоо манай монголчууд сайн мэддэг төгс буйнд шин зурхай гэдэг. Энэ нь юуг төвдөөрөө ямар нэгтэй вэ гэхээр энэ одоо гэдан сарзы гэж гэж буян гэсэн үг дан гэдэг нь төгөлдөр гэсэн үг. Тэгэхээр төгс буйнд сар гэж шинэ гэсэн үг, зи гэж зурхай. Тэгээд төгс буйнд шин зурхай гэсэн ийм одоо сайхан том бүтээл байгаамаа. За энэ бол одоо гол нь одоо одон орон судлал тал дээр дандаа тоо. Энэ дээр одоо ингээд зураг гэсээ илүү бүх тооцоолуудыг гаргасан байдаг. Хүснэгтэй одоо нөгөөдөр маш нарийн тооцоолуудыг гаргаснаара илүү их шинждэг ухаанч одон орон судлалыг одоо энэ биш үү? Одоо энэ зурганд байна. Нөгөө дэлхийн хавтгай биш. Дэлхийн хэрн одооны яг энэ галактикийн юу шиг дугуйлаад бүх юм нарийн одоо тогтцоонуудыг одон орон судлалын хэмжээнд одооны шинжлэх ухаанд энэ тооцоол яг таарч байгаа нь манай энэ зурхаач нарын одоо мэдлийг тэр үеийн одоо тэр одоо багад техник одоо дутуу байсан үед яаж ингэж нарийн тооцоолж ингэж гаргаж чадчих байсан гэдэг нь үнэхээр гайхамшигтай байгаамаа. Тийм учраас энэ одоо энэ Монгол зурхаан ухааныг одоош нарийвчтан судлах ийм шаардлага байдаг юм аа. Монгол зурхайн 60-ны тоололд тохиож байсан хулган жилүүдийн өнг үрэн бэлэгтэй сайхан байсныг эргэн харж ном судар шагааж болно. Хулган жил бол бас өөр их онцлогтой. Энэ бол нэгдүгээр нарны идэвхжлийг жил их олон жил тохиодог учраас шин содн сонин үйл явдлууд одоо маш ихээр гардаг бөгөөд мөн гайхамшигтай эрдэмтэн мэрэгдийн ном бүтээлүүд бол олноор их гарч идэг юм онцлогтой жил байгаа. Та бидний одоо их бишрэн дээдлдэг одоо гайхамшигтай бүтээл Монголын уст овчвол 1240 оны хулган жилийн хулан сард бичигдвэ гэдгийг одоо хүн болгон мэдэх жишээ нэ. За энэ мэтлэнгээр Монголын одоо сор эрдэмтдийн гайхамшигтай бүтээлүүд одоо хэвлэгдэж исэн. ЮНЕСКО-д бүртгэлтэй монголчууд болон дорн дахны гайхамшигтай бүтээл болсон Ганжуур бол одоо хэвлэгдэж байсан. Иймэрхүү зүйлүүд бий. Мөн Тоован гэж одоо бид бүхний сайн мэдэг түүний одоо сур хүчгүүд хэвлэгдэх жишээ нэ. Иймэрхүү байдаг. Аяр иймэрхүү одоо сонин содн үйл явдлууд нэлээд байдаг. А дээрэс нь Монголын одоо яг хүн болгоны нийгмийн амьдралыг зохицуулж байгаа үндсэн хууль бол дандаа хулган жилд гарч ирсэн. 1924 оны хулган жилд бол одоо анхны үндсэн хууль батлагдсан бол 1960 онд бол одоо дахин засварласан 2 дугаар үндсэн хуулийг одоо батлах жишээ нэ. А гэтэл одоо хулган жилийн өмнөх нь буюу энэ жил өнгөрсөн одоо кахаа жилд одоо дахин үндсэн хуулаа шинжилж яах гэдэг цаг хугацааны хувьд хэдэн сарын зөрүүтж гисэн бас нэг сонин үйл явдал тохиолдол байна л да. За хулган жил маань ерөөсөн 12 жилийн анхдаг жилч болоод тэр юм уу? Ерөөсөн энэ жилүүдэд бол одоо тийм Монгол хүний үндэсний ухамсар их сэргэдэг жилүүд байгаа. Монголын түүхэнд одоо бид болгон сайн мэдэх Чингүн жил бол 1756 оны хулган жилд Манжи хятадын эсрэг хувьсгалгаар
бусдаг гаргаж ирсэн. 1910 оны холгон жилд Улиастад одоо Манж хотын эсрэг бусдаг гарч ирсэн бол яг 12 жилийн дараа юу 1912 онд Ховдос Манжи амбан буюу хатад их хөөн гаргаж ирсэн. Иймэрхүү одоо их үндэсний ухамсар сэргдэг нэг юм сайн жил байгаа. Өн эртний түүх өгүүлсэн судар хураасан мэд горих тэрэлжийн хангаад бид ирээд байна. 1240 оны хулган жил энэ манай уус авчаа судлаачдын үзэж байгаагаар шихий утаг цохогч нь энэ тэрэлжийн уул орчимд муус авчиг тэрэлж дуусан учраас тэрэлж химээх нэрийг өөртөө авч мөнхөд оршиж байна. Тийм ээ. Унган төрх өн эртний оноос нэртэйгэ тэрэлж химээх энэ уул үеийн үед мөнхөд оршсоор л Монгол зурхайд орчлон ертөнцийн юм сүзгэдлийг танин мэдхийн тулд эртний хүмүүс олон аргыг хэрэглэж байсан бөгөөд тэдгээрийн гол жолоодлого нь сав ертөнц үндсэн 5 мах хөдөөс бүрддэг гэж үздэг арга билгийн онол юм. Мөн дорны ангаах ухаанд ч энэхүү 5 мах хөдийн онолыг хий шар бадганы онолтой уялдуулан аливаа өвчнийг танин мэдэх гол тулгуур их үндэс болгодог байна. Найнгээд хүн билээрэ, монгол хүн билгээрэ гэж хэлдэг юм. Тэгэхээр кяттуудууд бол билэгдэхдээ хулуунууд их юмыг олж цуглуулдаг, их баян татхлан болгодог, бил зузаалдаг. Ийм юм байна гэж бодоод тоолны хайхыг авсан байна шүү дээ. Тэгэхээр тоолны хайхыг авахдаа кяттын тоолны их нь хулган жил. Хулган жилдээ бол тэр модон хулган жилийг тоолны их болгож авсан юм байна. За тэгээ яах вэ? Кэрэг явдал янз бүр боллоо Монголын түүхэнд. Монголчууд бол 300 жил бас ар орны иргэшэл дор байсан. Тухайд нь Манжи иргэшэл дор байж, Манжууд бол Кяттын тоолыг хэрэглэж, тэр хуайнлыг хараат орнуудаа дэлгэрүүлж ийм учиртай. Тэгтэр тэр Манжаас угшилтай юм нь тэр хулган жилийг хөвтэй хүн үзнэ гэж хэлдэг. Ийм юм байна. Энэ 17-р зууны хотол төгс химээ төмөр хулган жилийн байгаль цаг үеийн байдлыг нь одоо хэлий ингээд одоо зурхаагаар төсөөлж одоо ерөнхий төлөв байдлыг гаргая гэх юм бол энэ жил бол одоо тэр салан дагцал буюу шорон үкрийн шинжээр бол энэ одоо хулган жил бол хаварта салих суурга ихтэй. Зун нь болохоор одоо их халуун гандуу намар нь их налгар тогтун тийм ээ их на урт өвөл нь одоо цас багтай байх иймэрхүү ерөнхий цаг үеийн төлөв тийм байгаа. За хүний хувьд аваад үздэг сая энэ хүн зурхаа энэ төмөр хулган жил хүний хувьд ямар байх юм хэр хүүхдэд одоо их ээлтэй сай энэ ямар учир дээр тэр үхрийнх нь үхэр хариулах чинь хүүхэд байгаа байхгүй юу зурган дээр таа. Тэгэхээр энэ хүүхдэд их ээлтэй. За өндөр настанд бол жаахан одоо ширүүн бүр залуу идэр залуу ойд одоо энэ идэр залуучуудын хатуу хүнд тийм жил байх нь байна шүү дээ. Жилийн одоо ерөнхий өнгө төрхий. За нийт одоо ард олонд бол их сайхан амгалан тайван. За мөн төрийн өндөр суудлангуудд бол тэмцэл маргаан зөрчил ихтэй жил болно. За энэ жилийн хулган жил болгон дээр л бол одоо ховтын хулган жилийг үзэгчил гэж одоо нэрлж ярьж эхэлдэг л дээ. Гэт өнгөрсөн жилүүд дээр бол одоо тиймэрхүү их нэг давтамжууд бол гайгүйсэн бол энэ жилийн хулган бол 0-р уу 2020 оноор эхэлж байгаа. Ийм жил тэгээд богдын лунданд бол одоо заагдсан нэр тамьяа бол янз бүрийн зөв тогтлын мөн чанартай бол нэлээд таардаг. Тухайлах юм бол одоо 1990 оны төмөр морин жилээс бол одоо харанхуй 30 жил эхэллээ гэж хэлсэн бол 2020 оноос одоо гэгэрлийн одоо 30 жил эхэллээ гэдэг энэ 20 онтой таардаг гэтэл өнгөрсөн жилүүдэд ер нь альва юмны юу бол яг тухайн жилээсээ эхэлдэг уур жилийн жилээс нь одоо суурин тавигддаг бол одоо
өнгөрсөн жилд бол одоо шударга ёсыг их эвэнт тэтгэж байсан. Тиймэрхүү зүйлүүд байдаг. Ном буян болоод их зөөр дэлгэрэх иймэрхүү гайхамшигтай зүйлүүд гарч яадаг. Тэгэхээр энэ маань нөгөө ховтын уулган жилийг үзэх гэдэг маань яг энэ нөгөө хуучны богдын лүнд нь зааснаар гэгэрх буюу цагаарх 30 жилийн эхний жил учраас үүнийг бол одоо ховтой хүн үзэх холгон жил гэж одоо олон Монголын ард хүмүүс ярьж ирсэн. Энэ холгон жил байх магадлал бол их маш өндөр байгаа юм л да. Айлчлан ирж үед цагаан холгон жил нь судар сөхөн харах эрдэм номын ажил хийгээд ном хурахад үлзийтэй сайн учир та бүхэн хотол олноороо сар шиндээ сайхан шинлээрээ.